жерде өгөх хэрэг тийм зарлал хийж өгдөг байсан. Хэд наста бидээ одоо бүгд зарлаж өгч байна. Энэ бүхэн өнөөдөр ажилдаа яваагүй бо. Би энэ үгс юм. Яг модгаа бод өгс гэж баасаж байна. Жүнгийн энэ насны ой болох үгс юм шүү. Тийм би юу хань гэж. Ортошооч. Ухаан тагаагач. Өнгөсөө дагуугийн төсөө репорт нартаа. Go.